За, энэ хүний нүднээс далд туулын бурласан дотор ингээд хараа. Барилгын хог. Ахуйн хэрэглээний хог гээд. Ерөөсөө л хогоо ингээ авчраа хаячихдаг хараа. Юу юм бэ энэ одоо? Яг бургасан дунд, зарим нь бүр бургасын дараа дараад хаячихсан байгаа байхгүй. Ёстой заваа олгооч тийм аа. Энэ Сонгинохайрхан дүүрэгэндээ орно. Эсвэл хаан уул дүүрэг. Энэ хоёрын аль нэг нутаг дэвсгэрийн хороо байгаа. Энэ хороон засаг дарга марга гэж ямар хүлдээсэн хулгайч нь байдаг юм болоо. Тэгээ хогоо хаячихсан. Хамгийн хөгийг нь хараа. Энд ингээд илүү гарсан зуурамгаа авчираад ингээ хаячихсан уу? Асгаа хаячихсан байгаа. Энэ бүр хатаад байхгүй. Тэгээ хүний нүднээс далд туулын бургасан дотор ингээд авчраа асгаа хаячихсан. Эннийх нь ингээд машин тэрэг өчнөө юм явж гин. Сэтгэлгүйн муу новшнууд нэг нь чараад ингээд шаардлага мардлага тавьж чадахгүй ёстой. Хөгийн юм уу? Гөлөгнүүд юм аа. Одоо энийг ингээд эндээс дахиж зөөвөрлж хаяхгүй шүү дээ. Энд ерөөсөө нэгдсэн журмаар хаяад байгаа байхгүй. Өөр газар хаяж болно шүү дээ. Хотоос гаргаад. Хүний нүднээс далд ингээд бургасан дунд битүү хог авчраа хаячихсан. Голын эрэг дагуу. Энд нь ингээд гол урсаа хаячих. Тэгсэн чинь хажуу талд нь эрэг дээр ингээд шахаад ингээд хог мог асааж чадсан. Арай юм аа нэрээ. Битүү ерөөсөө. Ториол ил хог.